Улсын хурлын эдийн засгийн байнгын хороо өнөөдөр хуралдаж газрын цэсны тухай шинжилсэн найруулга болон холбогдох бусад хуулийн төслүүдийн эцсийн хэлэлцүүлгийг хийлээ. Хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэх ажлын хэсгээс зарчмын зөрүүтэй 15, найруулгын шинжтэй 19 саналыг хуралдаанд танилцуулж, эдгээр саналаар санал хураалт явуулах тухай гормийн саналыг хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос илүү нь дэмжлээ. Дэгийн тухай хуулийн 23-2-3-1 нэгдсэн хуралдаанаар анхны хэлэлцүүлгээр санал хурааж шийдвэрлсэн боловч уг асуудлаар байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн 3-2-оос доошгүй нь дахин санал хураалгах шаардлагатай гэж үзсэн гэж заасны дагуу саналийн томьёолоор санал хураалт явуулна. Тэгэхээр би нэг үрчлэн уншин, нэг заалтыг хоёр уншин гэсэн. За эхнийх нь нэг дээр гормийн саналаар санал хураалт явуулъя. Төслийн 3-2 тасдал 25-11 хэсгийг тус тус хасах. Энэ бол гормийн саналыг дэмжиж байгаа гишүүд гараа өргөөрэ. 10-9. За дэмжигдлээ. Гишүүдийн санал тус бүрийг уншиж танилцуулан санал хураалт явуулснаар за хуралдааны төгсгөлд чуулганы нэгдсэн хуралдаанд танилцуулахаар тогтсон юм а.